Дөрөвдүгээр хичээл. 쇼핑. 의복 관련 어휘, хувцастай холбоотой үг хэллэг. 상의 상의 дээгүүрх хувцас, 하의 하의 доогуурх хувцас, 신사복 신사복 эрэгтэй хувцас, 숙녀복 숙녀복 эмэгтэй хувцас, 아동복 아동복 хүүхдийн хувцас, 겉옷 겉옷 гадуур хувцас, 속옷 속옷 дотуур хувцас, 정장 정장 хослол, 캐주얼 캐주얼 энгийн хувцас, 교복 교복 сурагчийн дүрэмт хувцас, 운동복 운동복 биеийн тамирын хувцас, 등산복 등산복 ууланд авиралтын хувцас. 사이즈 관련 어휘, хувцасны хэмжээтэй холбоотой үг хэллэг. 잘 맞다 잘 맞다 яг таарах, 헐렁하다 헐렁하다 элбэг нэлэмгэр, 끼다 끼다 барих, 지수가 크다 지수가 작다 арзмаар том бага байх, 허리가 크다 허리가 작다 бэлхүүсээрээ томдох багадах, 소매가 길다 소매가 짧다 ханцуй том жижиг байх. 교환 환불 관련 어휘, бараа солиулах буцаахтай холбоотой үг хэллэг. 교환 교환 солиулах, 환불 환불 буцаах, 상표 상표 шошго, 영수증 영수증 төлбөрийн баримт, 질이 좋다 질이 나쁘다 чанартай чанаргүй, 색상이 진하다 색상이 연하다 өнгө нь тод бүдэг, 무난하다 무난하다 энгийн даруухан, 어울리다 어울리다 зохих, 유행하다 유행하다 моодонд орж дэлхэрч байгаа, 유행에 뒤떨어지다 유행에 뒤떨어지다 моодноос хоцрох загвар нь хоцрогдох, 유행이 지나다 유행이 지나다 мод нь хуучирсан загвар нь хуучирсан, 마음에 들다 마음에 안 들다 сэтгэлд таалагдах таалагдахгүй байх. 쇼핑의 유형 관련 어휘. 쇼핑의 유행 관련 어휘, худалдааны төрөлтэй холбоотой үг хэллэг. 쇼핑센터 쇼핑센터 худалдааны төв. 할인 매장 할인 매장 бөөний үнийн дэлгүүр. 인터넷 쇼핑 인터넷 쇼핑 интернет худалдаа. 홈쇼핑 홈쇼핑 хоум шопинг. 배송료 배송료 хүргэлтийн үнэ. 배송하다 배송하다 хүргэж өгөх. 주문하다 주문하다 захиалах. 반품하다 반품하다 буцаах. 교환권 교환권 солих эрхийн бичиг. 구멍 구멍 нүх. 구입하다 구입하다 худалдаж авах. 매장 매장 лангуу дэлгүүр. 포장하다 포장하다 хамгаалах батлан даах. 수선비 수선비 хувцас загварын үнэ. 수선하다 수선하다 хувцас засах хасах. 실수 실수 алдаа. 얼룩 얼룩 толбо алаг эрээн. 여가 시간 여가 시간 чөлөөт цаг. 적립하다 적립하다 мөнгө хуримтлуулах. 주방용품 주방용품 гал тогооны хэрэгсэл. 주의하다 주의하다 анхаарах болгоомжлох. 지퍼 지퍼 хувцасны цахилгаан. 창립 창립 байгуулагдах. 불만 불만 сэтгэл дундуур байх, гомдолтой байх. 사이즈 사이즈 хэмжээ. 소비자 소비자 хэрэглэгч. 유행을 타다 유행을 타다 моодонд орох.. 이상이 있다. 이상이 있다. Дефекттэй, гажигтай, асуудалтай. 일시불 일시불 тооцоогоо бүгдийг нь нэг доор хийх. 판매하다 판매하다 зарах, борлуулах. 포인트 포인트 оноо, point. 할부 할부 лизингээр тооцоо хийх.